Ац ац. За, үүрээр дахиад бараг харанхуй шөнө босох шаардлагатай боллоо. Тэгээ хараад 10-аас хусчаад, тэгээд таксинд суугаад явлаа. Ингээд дахиад л ийш тийш явах оролцтой байсан. Тэгээ замдаа нэг GS ороод нэг 3 кемба авсан. Ингээд далайн бацыг нь уралгүйгээр идсэндээ би өөр өөрөө амар бахарсан. Тэгээд дахиад онгоцны буудлын руу шахаад ирсэн. Ингээд баргийн хүүхд надаас айдаг. Тэгтээ захирлын хүүхд надаас айгаагүй юм шүү дээ. Тэгтээ энэ дүддийнх нь харцсан нэг юм ямар атсан нэрээ намайг тэрвэрчих гэсэн царайтайгаар. Тэгээд нэг капучино хусчаад онгоцонд дахиад суучдаа. Тэгээд нэг юм. Манай Миат бол тэгтээ fucking China Air-ыг бодвол ингээ хамаагүй гоё хоолтой байна. Надад таалагдлаа. Тэгээд цонхоор жоохон тэнгэр мэнгэр харлаа. Тэгээд нэг юм самар байхаар нь хусчлаа. Намайг бас нэг тэнэг хүн гэдгийг маань мэдээд ингээ надад самар өгсөн гэж ойлгож байгаа. Тэгээд Пхукетэд буулаа гаруудтай. Очингуудаа дархлаа дэмжих цэнэг гинүү. За, энийг хусчлаа. За, тэгээд энэ цэнэг л бол цэнэг, одоо бусд нь. Тэгээ Темкагийн тормгорнуудыг хараач ашиг. Тэгээ өста тэгээд өөр өөр нэг онцгийн болоогүй. Тэгээд ер нь бол ингээд жоох орой орой тэж түгжрээд буу юм болчих очсон байхгүй. Тэгээд очингуудаа ачаа мачаага тавьж нөгөө нэг вила мила руугаа шааж ороо. Тэгээд тэнцэнэ жоохон ацарж байгаа. Тэндээсээ буцаж гараад хоол хайж байгаа. Нэг хоол газар явах жагаад олдохгүй маань гэ. Тэгээд ойрхон газар ороод нэг хоол идсэн. Тэгээд өдрийн төгсгөлт хэлэхэд Явцгаа яцлаа.